Манай улсын их хурлчдыг явж явж ерөнхий сайдын хуулийн хилцэл болж хувирлаа да. Ийм тэнэг байдлыг ард түмэн зөвшөөрөх болоогүй. Биднээс өөрсдөө үл хөндлөж гэнэ үү, хөндлөж гэнэ хамаагүй бид өөрсдөө сонгосон ард иргэдийг хүндэтгэх ёстой. Өнөөдөр Монголын ард түмэн биднийг сонгосон, улсын их хурлын гишүүдийг сонгосон. Бид гуйлга гуйжаа сонгогдсон. Ажлыг хийж өгнө гэж амлаж гарч ирсэн. Тэгээ ажлаа хийх үндсэн багаж болох ерөнхий сайдыг бид томилдог, сонгодог. Тэрс бусад сайдуудын томилдгоо шүү, сонгодгоо. Тэгээ тэр одоо засгийн газрын ерөнхий сайдыг ард түмэн сонгодгоо шүү дээ. Ерөнхийлөгчийг сонгодог, улсын их хурлын гишүүнийг сонгодог. Тэгэхээр энэ ард түмний эрх мэдэлд ингэж дураараа зуурж, найрж ингэж халддгаа одоо зогсоох ёстой. Эн дээр онцгойлж нэгдүгээр зүйл 109-10 дээр. 109-10 дээр байгаа ерөнхий сайдын мэдээллийг нэгдсэн хуралдаанд ерөнхий сайд өөрөө хийн хүндхэн үзэх шалтгаантай бол түүний томилсон засгийн газрын гишүүн мэдээл хийж болно гэдэг энэ утгагүй зүйлийг өтөр түргэн засаад өгөөч. Английн парламент, парла гэж одоо энэ хилцэх, ярих, мэтгэлцэх гэдэг энэ зүйл чинь гаднаас бид импортлж оруулж ирсэн зүйл парламент. Энэ зүйл чинь өөрийнхөө сонгож ажил хийх гэж байгаа төсвийг батлаад мөнгө нөгөөд үр даалгавар өгөөд ажил хийх гэж байгаа хүнтэйгээ мэтгэлцэж, ярьж, шаардаж, шахаж. Гөр энэ дээр бол гөр ерөнхий сайдын дебатийн цаг гэж байдаг шүү дээ. Мэтгэлцээний хэлцэх цаг гэж байдаг. Цагийн сунгаад энэ дээр нэлээд дэлгэрэнгүй болгооч. Субъектив битээ хандаарай. Өнөөдрийн ерөнхий сайдын тухай би яриаггүй шүү. Үй үйийн ерөнхий сайдын тухай ярьж байгаа. Үй үйийн парламент юм байгаасаа гэж ярьж байгаа шүү. Тэгэхээр энэ 109-10-ыг одоо хууль санаачлагч маань анхаарал өөрчилж өгнөө. Одоо гормын санал энэ дээр гарах ёстой гэж би байр суурь илэрхийлж байна. Хоёрдугаар зүйл. Улсын их хурлын гишүүн 3 хүн ирэхтэй шүү дээ. Мэдээлэл авна гэж байгаа. Одоо энэ олон төрийн өмчийн компаниудаас мэдээлэл яг бид авчээн үү? Сангийн яамдаас бид авчээн үү? Дандаа хуурдаг. За мэдээлэлээ дутуу авдаг. Ард түмэн очиод тэр төрийн өмчийн компаниудаас тендерийн мэдээлэл авна гэж мөн ёстой залуучууд ээлдгэр харагдаач. Ард түмнээ төлөөлж бид авч тэдэнд өгөх ёстой. Тэгэхээр мэдээлэл авах, хууль тогтоох. Одоо хууль тогтоох ирэх нь ч одоо багсаж ах шиг байна да зайлшгүй. Тэгээд 3-р ирэх буюу одоо манайх зөвөр хянах гэдэг нэг гоё үгээр оролцсон. Яг нарийн ярил тэр барууныхаа үгэн дээр бол investigative гэж үг байгаа шүү. Power гэж байгаа. Мөрдөн шалгах, араас нь бүр ингээд мөрдөө шалгаад хянах тэр ирэх бол маш өндөр том байх хэрэгтэй. Бид төсвийг баталдаг, хуулийг баталдаг, хэрэгжилт 0. Тэнд хулгай хийж гэнэ үү? Засгийн газрын тэр харьяа байгууллагууд, төрийн өмчийн компаниуд нь хулгайлж гэнэ үү, идэж гэнэ, ууж гэнэ үү? Бид дөлий дүмб. Ард түмэн бидэнд итгэсэн. Тэгэхээр энэ мөрдөн шалгах гэж яриад байгаа юм да одоо тэр хянах шалгах ямар өөрийнхөө өмнөөс биш ард иргэдийн өмнөөс хяндаг хулгайгүй байхаа гэдгийг баталдаг зөвлөө энэ дээр төлхөө оруулмаар байна. Энэ дээр холбогдуулж хэлэхэд төсвийн тусгаар тогтнол гэж одоо их ярих болсон байна. Улсын их хурл төсөв хэлцэх эрхээ хасаад сангийн яамд өгч байгаа явдал биш шүү. Одоо дандаа тэгж ойлгоод байгаа. Сангийн яам дангаараа мэднэ. Сангийн яам биднээс илүү ухаантай биш ээ. Би даасан хөндлөнгийн шинжээчийн дүгнэлт гаргаад дүгнэлтээ тойрж ярья гэдэг болохоос биш. Дур дураараа дүгнэлтгүй ярьж болохгүй л гэсэн санаа юм байгаа анх. За одоо бүр сүүлдээ сангийн яам За бямцд шүү. Сүүлийн асуултаас нэг хариулт өгч байна л да. Аюу санд. За хариулт. Юу төсөвтэй холбоотой асуудал дээр бид хэдийгээр төсвийн зарлагыг нэмэгдүүлэхгүй, халдварлыг нэмэгдүүлэхгүй үндсэн хуулинд орсон гэсэн аа нөгөө талдаа улсын их хурл бол нөгөө төрийн бодлого тодорхойлох, Монгол улсын хөгжлийн бодлого, Монгол улсын урт хугацааны бодлого тийм үү? Энийг тодорхойлох эрх нь бол ишээ хөлөө дэлгэрэнгүй болсон. Бид нар сая үндсэн чиглэлж баталсан. Монгол улсын хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл баталсан. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр баталсан. Яг үүнтэй холбоотойгоор бид нар Монгол улсын их хурл Монгол улсыг хөгжүүлэх 1 жилийн төлөвлөгөө баталх ёстой юм. Сая одоо хувьцааны хувьд нөгөө шинэ их хурл байгуулагдаад шинэ засгийн газартаа болсон учраас жилийн төлөвлөгөөгөө төсөв орж ирсэн учраас төсөв маань одоо хэтэрхий одоо юу гэдэг нь бодлогогүй болоод ороод ирсэн байна лээ.
А цаашдаа бол энэ алдаа бол давтагдахгүй. Ягаад гэвэл жилийн төлөвлөгөөг улсын хөр баталж өгн. Тэн дээрээ 21 аймагт ямар хөрөнгө оруулалтууд хийх вэ? Эрүүл мэнд боловсрал болоод бусдад хөдөө аж ахуйгээд энэ салбаруудад ямар хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт ажилд өрнүүлэх үү? Ямар бодлого хийж хэрэгжүүлэх үү гэдгийг бол улсын хурал нь засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр Монгол улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого алсын хараа 2050 үүнтэй уялдуулж улсын хурал нь баталж өгөөд а тэр бодлогыг хэрэгжүүлэх төсвийг сангийн аав нь улсын хуралд оруулж ирдэг байхаар өөрсдөө одоо бүгд сангийн аав дур дураараа зарим аймгийн хөрөнгө оруулалт нэг зарим аймгийн хөрөнгө оруулалт нь банк тийм үү заримд нь одоо салбарт нэг заримд нь банк ийм болж ирэхгүй ийм одоо зохицуулт бол энэ удаа бол ийм асуудал үүссэн а цаашдаа бол энэ жилийн төлөвлөгөө улсын хурал батлаад ирсэн тохиол жилийн төлөвлөгөө хэрэгжүүлэх өөрөөр хэлэх юм бол төрийн бодлого хөгжлийн бодлого хэрэгжүүлэх төсвийг л засгийн газар улсын хуралд оруулж ирдик болно энэ удаа харин ийм боломж бололцоо гараагүй учраас энэ төсөв дэвшүүд маш шүүмжлэлтэй хандж байгаа ойлгож байгаа энэ бол хуулиар бидний зохицуулсан байгаа а энэ зохицуулт маань сая сонгуул болсонтой холбоотойгоор анхудаа хэрэгжилж байгаа учраас хэрэглэгдэж чадаагүй жилийн төлөвлөгөө баталгаа ажил ажиллавэл улсын хурал хийж чадаагүй учраас төлөвлөгөөгөө төсөв орж ирсэн цаашдаа бол яг төлөвлөлтөн дээр суурилсан төсөв орж ирдик болох ийм хуультай болцсон байгаа хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулиар ийм байдлаар юм хэрэгжиж явж бололцоо та. За их хурлын гишүүдийн их хурлын одоо хэн шалах эрхтэй холбоотой их хурл маань засгийн газрын одоо хуулийн хэлс болчлоо гэж тийм биш ээ. Би бас сүрэн хэлсэн. Улсын их хурлын тухайн хуулийн 39-р зүйл дээр тэр 8 бүрэн их байж байгаа. Асуулга тавина. Асуулга тавиад хариултаа авдаг байна. Асуулт тавина. Тайлан мэдээлэл илтгэлийг сонсно. За дээрэс нь тодорхой асуудлыг шалгах, судлах, санал дүгнэлт гаргах үүрэг бүхий одоо төр хороо байгуулна. За дээрэс нь энэ 30-р зүйл заасан хянан шалгах төр хороо бас байгуулах дахиад үр хянан шалгах одоо мөрдөн шалгах үйл ажиллагаа явуулах юм төр хороо байгуулах за хууль тогтоомжийн хэрэгжилт үр дагаварт үнэлгээ хийх за мөн одоо байнгын дэд хороо их асуудлын хүрээнт юм хяналт шалгалт хийх за мөн одоо нийтийн сонсгол зохион байгуулах гэдэг ийм одоо хяналт шалгалтын бүрэн эрхүүд бидэнд байж байгаа энэ хүрээндээ бид нар асуултаа асууж болно за бичгээр одоо тийм үү мэдээлэл авч болно а тэгээд дээрэс нь хяналт шалгалтаа хийж болно эцэст нь хариуцлага тооцох эрх нь бол бидэнд байж байгаа энэ засгийн газрын огцруулахаас авахулаад холбогд халбуушаалтан чуулганы хуралдаан дээр байнгын хурал дээр худлаа мэдээлэх юм бол буруу хариулах юм бол хариулахаас татгалзах юм бол хариуцлага тооцох одоо бүрэн эрх нь бидэнд бас байгаа энэ эрхэл улсыг бол хэрэгжүүлдэг байх юм бол энэ төрийн эрх барих хууль тогтоох дээд байгуулга гэсэн үндсэн одоо үйл ажиллагаа маань хэрэгжих бололцоотой болох юм а бид нар одоо ганц нэг төсөвтэй холбоотой их мэдлэг хязгаарлагдсан та холбоотой сайдыг томилхтой холбоотой томилгонд оролцох болсонтой холбоотойгоор л үндсэндээ бидний их жоохон багаслаа гэж яриад байгаа. Тэгвэл нөгөө талдаа хяналт шалгалтын бүрэн эрх бол нэлээд нэмэгдсэн байгаа. Энд дээр гүшүүд маань илүүс анхаарч удаас ажилласаа гэдэг үс хэлье. Комбатер гүшүү, сайн хөгийн комбатер гүшүү. 1 минут тодруулъя. Би өөртөөгөө болон өөртөөгөө холбоотой юм ярьсангүй шүү. Намайг сонгосон сонгогчтой холбоотой юм ярьж байгаа шүү. Чин зэрэг сайдаа гүшүү нэ. За би хэлэх үгээ танаар залахгүй. Тэгэхээр миний яриад байгаа юм гэвэл энэ ерөнхий сайдын мэдээллийн нэгдсэн хуралдаанд ерөнхий сайд өөрөө хийн гэдгийг энэ хүндхэн үзэх шалтгаантай бол түүнтэй томилсон засгийн газрын гишүүн мэдээлэл хийж болно гэдэг нэг л тань сонсгодод байгаа юм да. Оюу толгоон гэрэн дээр 27 залт болно гэж заасан байдаг. Рио Тинто болно. Ингиж магадгүй хэрвээ хүндхэн үзэх шалтгаантай бол Монголын улсыг би бүгдийн тэр чигт нь авна гэсэн залтууд дандаа байгаа гэдэг. Ийм одоо хариуцлагын механизм байхгүйгээр байж болохгүй. Тэр түрүү хариуцлага ярьлаа. Дараад нь огцруулж болно гэж. Огцортол нь тэгээд чимээгүй байхын оронд огцрохоос өмнө ажлаа сайжруулахын тулд энэ дээр хоорондоо парламентаар ярьдаг мэтгэлцтэй